Сайн бацхан уу хүмүүс дүүцгчтэй. Манай гарааны бизнес нэвтрүүлгийн шин дугаар гарахд бэлэн боллоо. Манай нэвтрүүлэг Синик телевиз бизнес радио 98.9-оор даваа гараг бүрийн 18 цагаас цацагддаг байгаа. Өнөөдрийн маань зочноор Intrex Design компани үүсгэн байгуулагч Инх Билэг хүрэлцэн ирсэн байна. Хүрэлцэн ирсэнд баярлалаа. За баярлалаа. Нэвтрүүлэгт урьж оролцуулж байгаад бас баярлалаа. Энэ үзэгчтэй бас өнөөдрийн амар амгалан галтгая. За тэгэхээр өнөөдөр ерөөсөө танай бизнесийг шарыг гэд би шийдтсэн нилээд хэдэн чанга асуултууд бэлтгэсэн байгаа. Аа за. Манай ерөөсөө нэвтрүүлгийн гол зорилго бол гарааны бизнес эхлэх гээд бизнесээ яаж эхлэх вэ гэд бодож сууж байгаа залуучуудад ерөөсөө бизнес яаж эхлэх вэ? Энэ туршлагаасаа хуваалцах зорилготой. Intrex Design-ийн хувьд хэдэн онд байгуулагдсан бэ? За манай компани бол 2013 оны хавар байгуулагдсан. Тэгээд эхний нэг сар бол явахтай тэгэл нэг эхний 2-3 сар бол нэг үйл ажиллагаагаа жигдлэх гээл тэ нэг офис мо офис нэг том төхөөрөмжөөр зөөр зөөр юмнууд гэсээр байгаа л нэг яг жигдэрсэн үйл ажиллагаа бол байгааг үлдээ. Ер нь бол яг анх нөгөө Монгол Улсад бүртгэгдсэн гэдгээрээ бол 13 оны хавар. Тэгээд их үлхтэй ярилцаж сууж байхад бол чи амар хол юм оролдож утсан залуу байхгүй. Тэгээд чиний тэр оюутан байхдаа хийжсэн бизнес энтер чи их сонирхолтой ус тэгээд яг ямар ямар юм хийж утсан бай товчхон хэлээч. За биш тэгээд ер нь өмнө нь бол тэгээд голцоог нэг айгүй хөдөлгөөнтэй жоохон нэг сүр сар гिच гэдэг талтай тэгээд нэг зарим нэг алдчихсан бол ер нь их байгаа. Яг тухайн үед гайхалтай санаа гэж одоо нэг энэ бол тест гайхалтай санаа гэхэл нэг сая долларын санаа гэж байдаг шүү дээ. Энэ бол сая долларын санаа гэж итгэл өөрө төрнлөг үсрээд орчдөг. А тэгэнгүүт нөгөө нэг бүх агаас яавртал одоо бүх юмнуудаа харж чадахгүй. Тэгээ зарим нэг асуутлуудтай тулгарна тэгэл одоо бүтэх юм байна, бүтэхгүй юм байна. Яг юу хийчих вэ? Оюутан байхаас. За одоо шик зарсан. За тийм нэг тийм юм бэ тийм нэг энэ нэг Туркид нөгөө оюутан байх та. Зуны амралтаараа Монгол дээрээ нэг фонтан дээр юу яагаад Сүхбаатар дүүргээс нэг юу аваад зөвшөөрөл аваад тэгээ фонтан дээр нэг үйлчлэгээ эрхлэх нэг зөвшөөрөл аваад зун цагийн тэрэндээ нэг юм түүц авчаа тавьчихлаа нэг модоо. За нэг 500 мянга төгрөг л болсон бах нэг жижиг нэг тийм түүц модоор бариад нөгөө тгийг өөрөө будаад өөрөө ингээ алхаар нүдэж өөтер ингээ нэг юм түүц бариад тэгээ тэрэндээ тог мог татаад тэгээ нэг хөлдөөгч мөлдөөгч оролт тавиад тэгээ нэг BSB рүү ороод нэг блендер аваад тэгээ нэг маруужин заруужин сүм мүү юмудаа татаал тэгээ тэнчэнэ нэг 2007 оны 100 юмудаа нэг ах фонтаны milk shakes гэх нэг тийм хайг үлгээд тэнгөтэй энэ чинь яг нэг milk shake зарч эхэлдэг байхгүй. Тэгэл өөрөө яг юм. Яг хөө нэг оюут өөх зүний амралтаараа ирсэн зүгээр байхгүй гэл нэг shake make хийгээл явчихсан л та. Тэгээд авчихсан чи бас нэлээд гайгүй амжилттай байгаад харна. Бас нэг өргөжөөд хороолын 1000 нэрийн урталт бас нэг салбар нэ гэгээд салбарч өчтэй одоо нэг салбар дахиад нэг төвцтэй shake-ний нэг тийм бүүт нэ гэгээд тэгээд дараа нь сансарт бас нэг юм ийцээ. За тэгэл тэр зундаа бол нэлээд айл гайгүй явчихсан. Тэгээд гурвлангийн нөгөө нэг өөрөө очиж ажиллаулж чадахгүй шүү дээ. Ямар гурав газар зэрэг очиж хуваагаад хуваагдаад ингээд очиж зогсохгүй ш. Тэгэл ер нь яг үйл ажиллагаа нэг жоохон тогтлол ингээд материал цэтрал татаж ингээд түүхий дээр хангахаас хэсүүлэл ер нь бол нэлээд их хэцүү байсан. Тэгээд франчайзинг системийг илүү сонгоод одоо өдрийн тэр чи өөрөө яг бүгднгийн биеэр ингэж удирдах хянч чадахгүйсэн учраас орлогч нь доголдоод ихсэн тийм ер нь бол тэгж болж хилж болно. Тэнгүүд чи ерөөсөө төвцөө франчайз буюу ямар систем? Одоо нэг одоо франчайз гэх юм уу да зүгээр нэг гэсэн өдрөөр төрөсөлцөн. Тэр хүн ашигтай ажиллана уу? Тэр хүн тэр өдрөөр ажиллана уу, ажиллахгүй юу? Эсвэл надад зүгэл зүсэн ажиллана уу, ажиллахгүй юу? Тэр хүний түүхийд юу болж байгаа нь яаж ашигтай байна уу? Тэр намаг зүгээр нэг доктортой гэрээ хийцэн. Бүх юм ин бэлдээд өгцөн ирээл ойр шууд ажиллахад бийлэн. Аа орлого нь бол ийм байдэ. Эндээс би тэдийн аван чи одоо ингээд яхад ерөөсө ороход бэлэн гэд нэг ийм юм яагаад ийм их систем нэг өдрийн хөлс тохироод тэгээд ингээд нэг. За энэ тэгээд жичгэ оюутны бизнес байж байгаа гэсэн тий. Тэгэл нэг намар болоод боцох болоод тэгэл боц яваад гэж. Тэгээд үүс хин өвөл хүүтэн байхад гадаа milk shake уугаа явж байгаа хэрэгтэй тий. За тэгээд дараа нь өөр юу вэ? Яг оюутан байхдаа өөр. Тэгээд milk shake-нес олсон нэг жоохон мөнгө яах үгээ бодож исэн тэр зун яг нэг Монголд намайг анх ингээд ирэхэд одоо нэг амралтаар ирж байгаа шүү дээ. Тэгсэн чинь манай найзууд л нэг машин дотор нэг юм зоочол. Тэгэл дуу могийн солиолын гайхад юу юм гэсэн чил машины эмпи ингээд эфемер ингээд харуулад ингээд дуу нь явдаг. Өссөн дуугаа явуулж болно ингээд
хуулаад яачт ингээд айгүй гоё юм байж. Тэнгүүт нь энийг түрктэй байчих зарай гэдэг нэг сэтэл төрөөд тэгээ нөгөө ерк шейкнээсээ хураасан мөнгөөрөө буцахтаа нөгөө бижингээр дайрж авчихсан шүү дээ. Бижинд нэг электроникийн зах руу ороод нэг хитэн тийм машины импинууд хөдөлж аваад нөгөөтхийг түрктэй байчаад нэг машин тэр үед нөгөө түркэд арай гараагүй байсан тиймэрхэм хүмүүс нь баран мэддгүү нэг гамирсэр байсан л байна. Миний амьдралдаа нугалж исэн хамгийн их ашиг олж исэн бизнес бол тэр л байсан. Би тэрнээс хойш би нугалтараа би тийм дөрөв нугарсан бизнес би амьдралдаа хийж үзэж байгаагүй. Ер нь бол нэг 400% ашиг гэх юм уу да. Ерөөсө ганц тэр л байсан. Тэгээд тухайн үед бас нэг жоохон илүү мөнгө байсан бол бүр л их олох л байсан баг л та. Тэгээд тэгэхээр ер нь нэгэд олон юм хийж үзлээ, алдлаа. Тэгээд хэлчихсэн шүү дээ. Чи түрүүн ярьж байхад. Я тэр олсон мөнгөө чи дахиад нэг алдсан байх лээ тийм. Аа тийм, тэр их боллоо юм болсон. Тэгэхээр бол алдаа чи юунаас бол алдчих. Судлагаа хийгээгүй. За. Ярсаа сэтгэлийн хөрлөөр хандсан. За. Ярсаа нэг өнгөцхөн нөгөө нэг ямар нэг тэр нөгөө би нөгөө нэг мөнгөтэй олчихсон нэг дөрөв нугалцсан баярлцсан тийм үү. Яг жоох юм байсан тэрийг ингээ дөрөв нуглаад ингээ болгочихлоо. Одоо энийг дахиад хит нугалт гэж тийм бас нэг нэг тийм хүн чинь нэг хит хөөрчгөрөө юмыг яг харахаа болчдөг юм байлээ л дээ. Ирүүл ухаанаар. Тэгээд Alibaba руу ороод тэгэл нэг Туркэд ингээл би өөрөө мотоциклийн хобби таарсан. Тэгэл Туркэд ингээл мотоциклийн үнэн ингээл харангуй 5-6 мянган лир гэл тэр чи одоо бараг тухайн үедээ бол нэг 5-6 сая төгрөг шах байсан байхгүй. Тэгэл 5-6 сая төгрөгөөр бүр амар сонир сонир мотоциклууд байгаад өгтэй. Alibaba руу ороод үзсэн чил амар гоё нэг тийм спорт байк. Спорт байк. Тэгээд дээрэс нөгөөтг нь амар хямдхан дараа нэг $800 молор л байсан байх. Тэнгүүт нь нөгөө чи яг л тэ нөгөө дөрөв нугалцсан бизнесээс мөнгөтэй болцсон. Нөгөөт чи шууд мөнгөний шилжүүлэл хальт хараад татвард хийд юм байна. Чи юм нэг хальт нэг өнгөцгөн судалгаа хийгээл заа заа зүгээр асуудал юм байна. Энийг оруулаад өсрөл дахиад нэг 8 дахиад нэг $1000 үгээ нэг $1800 одоо нэг $2000-т оруулаад ирэхэд ингээд зарахад бүр асуудалг зарах юм байна гэж ботцсон. Тэгээд оруулаад ирсэн чи Туркийн гайлын тэр хууль мөл юмнуудын ерөөсөө сайн судлаагүй байсан байна миний буруу. Тэгээд одоо нэг олон улсын хийсэн анхны олон улсын бизнес юм удаа ирчихсэн. Тэгээ нэг одоо Бээжингээс юм аваад ингээд дутуу судлаад нөгөөх нь тэгээ нөгөө мотоциклын чинь нэг гайл дээр ирлээ. Тэгэл оо заа гэл тэгсэн чил тээврийн компани нэг мөнгө авдаг юм байна. Тэгсэн чи буулгалт юм мөнгө гэж авдаг юм байна. Тэгэл нөгөөх нь бас нэг агуулх руу аваачд юм байна. Тэгээ би чинь нэг өөрө Анкарад байдаг байсан болохоор нөгөөх нь Стамбулын гайл дээр буучаад байдаг. Стамбулаас Анкара руу машинаар тээвэрлдэг юм байна. Тэгвэл заавал Анкарагийнхаа гайлаас авдаг юм байна. Стамбулын гайлаас авч болохгүй чинь Анкара дээр бүртгэлтэй. Тэгээд Стамбул руу нааша цаашаа баахан явж байгаа. Тэгэл нэг Стамбулын гайл дээр байсан мөнгө нь өдрийн бараг тэр чинь 50-60 евроогоор тооцоо авчиж байгаа юм. Тэгэл нэг 10 хоног болоход 600 евро ч юм уу явчихдаг те. Тэгэл нөгөө нэг ихний хэдэн хөрөгч ингээд баг болчихж байгаа юм чи. За нөгөөх нь нэг Анкарагийн гайлтаар ирлээ. Тэгэл Анкарагийн гайлаас авъя гэсэн чинь тээврийн зардал нь бараг 2-3 мянган лир бол таараад чи одоо 2-3 сая төгрөг нэг юм 600 км газар нэг юм бициклийг тээвэрлэхэд одоо юу ахт те. Гэсэн чи амар үнэтэй бол таараад тэгэл ерөөсө хамаг мөнгөө хуу хамгуулаад тэгээд нөгөө ээж аваасаа нэмж яваа. Нэг дэрцээ бич одоо авахгүйгээ яах юм те. Хитэн дүгрэг гин тэр нэг гал гоож би ингээд ойтом ойт өөр унах гэж байгаа мөрөх гэж байгаа гэсэн. Ян зэрэг найрч үдсэн. Уурлж үдсэн. Тэгэл ирсэн бүтэхгүй. Тэгэл яаж иж байгаа л нэг нүдэн анаал тэр мотоцикл аваа. Тэгээ буцаага зарчихад галчиж байгаа юм чинь. Нөгөө тэн дэлгүрт байгаа үннээс нь хит дахин үнд бараг үнтэй болчихж байгаа. Тэгэл за за өөр ууны ууны гэж. Тэгээ ер нь бол судалгаа хэрэгтэй байна аа гэд ойлгочиход байгаа тий. Тэгээ ер нь бол маш сайн судалгаа хийж ландахгүй бол ер нь ямар зардлууд гарах болж гарч болцсохгүй зардлуудаа бүр маш сайн судалгаа хэрэгтэй байна. Тэгэхээр өөрөө хэлжсэн ер нь компанийхаа санхүүг өөрөө маш сайн байхгүй байна гэдэг бол компани хүнд алдаж байгаатай адил. Тийш үү тий. Тий. Энэ дэр бол би зөв санаа. Яг энэ яг энийг чухлыг нь хаана аах ойлгож ухаарсан бэ? Шейкен дэр. Шейкен дэр л байна. Шейкен дэр. Яа тэгэхээр чи нөө одоо хичнээ түүц ч гэсэн одоо яг тэний 3 салбар шүү дээ тий. Тэгэл тэр түүцэнд байж байгаа одоо тэр шейк хийхэд ашиглаж байгаа түүхий идэг зүгээр хинч хаанаас ч явуул хажуу талын дэлгүүрээс оруулах нэг маруужаа бол нэг сүв аваад нийлүүлээл би хичнээ өглөө за 100 маруужа нэг хэдэн литр сүүгээл оруулаад тавьсан ч гэсэн хүн тэр хүн гараал дажуу нэтлэлээс авалын хэлэлэл ингээш өөрөө шейк хийгээл өө таны авчирсан юм чинь байж л байна. Өнөөдөр төдийгөл зарсан гэж сууж явах юм. Тэр чинь би өөрөө зогсоогүй хэдий зарж байгаа мэдэхгүй мэдээж хүн цалинжуулж ажиллаулж байгаа. Нөгөө хүн үнч ажиллаач үгүй ч ер нь бас хэцүү шүү дээ. Тэгэхээр хоёлоо одоо танаа одооны бизнес рүү чи илүү анхаарлаа хандуулъя. Оюутан цагийн үе бол их сонирхолтой санагдсан. Тэр ер нь бахан л уналт л байсан. Тэр ер нь тэгэл бүтэхгүй.
Гэхдээ танах бол одоо зөвхөн Interex Design-аас дизайнер зогсохгүй хажуугаар нь дахиад 2-3 компани group компани болчиход байгаа тий. Тий анх компаниудаа нэг нэгээр нь танилцуулаач. За манайх ингэж юм ба. Яг нэг мэдсэн чил нэг бяцхан хэмжээний бас group болцсон байгаад байгаа байхгүй. Яаж юм бэ гэхээр одоо манайх нь Interex Design гэдэг барилгын дотор засалч хэмээх интерьер дизайны компани байна. Аа тэгээ хажууд нь New Marmara гэдэг аялалжуулч гадаад худалдааны компани байгаа. Манайх одоо Interex Design-д ашигладаг одоо материалуудаа тэр компаниудаар компаниараа дамж гадаад худалдааны компаниас дамжуулаад өөрсдөө импортлдог зарим нэг материалуудыг л тэ. Аа бас хажуугаар нь нөгөө iFilms гэдэг production байгуулсан. Тэр production маань яа дүгэ гэхээр нөгөө зарим нэгэн үзэгчд мэдэх байх. Тэгээд би тэрийг танилцуулах хэрэгтэй марцсан байна. Аа тэ манай бэлгээ маань мөрөөдлийн таны мөрөөдлийн дизайн. Тийм, таны мөрөөдлийн дизайн гэдэг нэвтрүүлэг. Тийм, за нэвтрүүлэг өөрөө танилцуулчихъя. Тийм, тийм. Ойон таны мөрөөдлийн дизайн гэдэг ер нь Монголд энэ анхдагчл гэж боддог л дээ. Яг интерьерээр чиглэлсэн. Тэгээд одоо өмнө нь бол зөндөөл тийм нэвтрүүлэгэд байсан л да. Одоо жишээ нь одоо хэцүү амьдралтай хүмүүсүүдийг одоо очиод нэг байр шинг энэ гонзолж өгөх мөгөөл ингээл баярлуулдаг. Тэр бол нэг буянтай гоё нэвтрүүлэг зөндөө байсан. Манайхаас нэг ялгаатай юм манайх болохоор хүсн нэг өрөөгийн айгүй гоё тийм орчин үеийн шийдлээр тогтчулж өгдөг. А тэгээд тэрийг маш богинохон хугацаанд хийдэг. Тэгээд тэрийг нэг дугаар дээр яг нэг айлыг гаргадаг. Одоо үргэлжлэл дараагийн дугаарт гэсэн юм байхгүй. Энийг үзэж ямх ямар байсан нь хараад тэгээд нэвтрүүлэгчтэй байна гэдэг асуулт байгаагаар. А дээд нь 85,000 үзэгч хүрсэн. Максима медиа гэдэг медиа мониторингийн компани судалгаагаар 80,000 үзэгчтэй гэж гарч ирж байсан. 85,000 тийм. Тэгэхээр iFilms-ээрээ та нар нэвтрүүлгээ хийнэ. Тэгэнгээ бас энэ интерьер дизайныхын компанийг сурчлаа явчихж байгаа тийм. Тийм, ерөөсөй iFilms нь одоо манай маркетингийн нэг хэрэгсэл багхгүй. Аа яаж гэнэ вэ гэхээр өмнө энэ Interex Design-ийн компани байгуулад одоо байгуулахад манай Амраа гэдэг Амраа эсгэл ингээд нийтлж цэнддоогүй хүү багхгүй том хүн. Тэгээд Амраа эсгэл найруулагч маань одоо миний ойрын найз байгаа Амкарад битүүр хамт сурч ирсэн багхгүй найруулагч сурч ирсэн. Тэгээд цааш Тэгэд над нэг юм галзуу санаа төрлөө ингээ гэж хамгийн түрүүнд амраар байгаад тэгэл амраа за билагер дээр нүрээд төр гэл. Тэгээ хоёулаа уулзал ингээ гэж юм уу. Монголд ийм нэвтрүүлэг байхгүй ингээ явъя гэд. Тэгээ нэвтрүүлгийн санаагаа хоёулаа ярилцаал хийхээр болол. Тэгээ манай амраа маань iFilms-ээ хариуцаад нэвтрүүлгийн уран сайхны талын бүх юмудаа хариуцаад тэр үед дөнгөж эхэлж ирсэн стартап байх болохоор бид өөрт ч одоо янз бүрийн юу байхгүй. Хитэн дөөр гэрчсэн билээ. Яг нэг иргэцгэн таарсан гоё үе байсан. Тэр нь юу гэхээр би машина зарцсан гэжсэн байхгүй. Тэгээд нэг 30-аад сая төгрөгтэй болцсон байсан. Тэгээд зүгээр нэг машина зараална гэдэг нэг өөр машин авах биш нэг юм болгомоор санагдав. Би өмнө нэг ажилт байсан. Тэгээд нэг юм болгомоор санагдав. Тэр машин зарсан мөнгөөр шууд стартап руу орох, өөрийнхөө бизнес руу оролцсон л та. Тэгээд юусэн интерьер нэвтрүүлэг хоёр зэрэгцээл явцсан байна шүү дээ тий. Тий, ер нь бол зэрэгцээл явцсан. Ер нь яг интерьерийн компани нэвтрүүлэг хийж одоо хүмүүс үзэгчдэд ч гэсэн айгүй сонирхолтой тий. Ямар гой гой санаанууд бас авдаг байх гэж байна. Сайн дүр үүтэй хэр удаан тэгээ алга болж чинь хэдэн эпизод хийхэд ангалтай байна. Нэг тавыг хийгээл байхгүй шүү дээ. Тав нэвтрүүлэг хийл байхгүй. Тий, үнгүй юм чинь тэр үед нэг их шээ. Манай нэг одоо яаж болох вэ тэгээд Би бас яг миний нэг тийм алдаа байт юм аа. Би нэг гайхалтай санаагаад итгэцсэн юм да би ер нь ну танил ашигтай болтлоо гэж зүтгэждэг байхгүй. Тэр миний бас их алдаа болตก. Аа тэгэхээр үнийг би ашигтай гэж харсан юм чинь ашигтай байж таарна. Ашиг нь гартал нь үзвэн гэл. Тэгээд нэг нухцдаг, тэгээд нэг жоохон шантарддаггүй гэх юм уу. Нэг унаад шантраал байв шантраал ахаад гэхтээ. Тэгээд нэг мөнгөгүй нэг хэдэн сар явсан төлөвлөгөө. Явшаа. Тэр чинь 3-4 сар мөнгө явч мөнгөгүй болсон. Нэг жоохон мөнгө олдон готон тийш нэг өгөөл. Тэгээд нэг 100 айл дээрээс хэдэн юм авдаг их мэгч нартай болцсон байсан. Тэр ихчнэр дээр очиад зээлмэл тавих үедээ тавиал нэвтрүүлэл хурдан гарах гэж л тэгж байгаа шүү дээ. Яг бэлэн мөнгө бол дууссан. Тэгээд за нэвтрүүлэг ингээд хийгээ явлаа. Энэ маань хэдэн эпизод явчлаа тий. 40-д эпизод. 40-д эпизод. Маш олон эпизод шүү дээ 40 эпизод чинь тий. Тэгэхээр энэ нэвтрүүлэг чиний яг интерьер дизайны компанид ямар үн цэнийг авчирсан бэ? Ершөө энэ гол амин. За. Яагаад тэгэхээр шинэ нэг стартап гарч ирэхэд ершөө хамгийн хэцүү юм бол олон танигдах. За. За одоо нэр хүнд тэгээ олон танигдах тий. Одоо интерьерийн компаниуд гэх бол одоо зөндөө компаниуд байна тий. Би бол одоо тоог нь бол хэлж мэдэхгүй байна. Тэгэл нэг одоо интерьерээ төгсөж байгаа хүмүүс ч гэсэн маш олон хүмүүс төгсөж байна.
Тэгэл бүгдөө л хүмүүс бол одоо нэг өөр юм гэсэн бизнестэй болохыг хүсдэг. Төгссөн мэрэгчлэрийн ажиллахыг бас хүсэн шүү дээ хүмүүс чинь. Тэгэл бүгдөө интерьерийн компани гэж баахан компани байдаг. Яг аль нь сайн мэд гарч ирч чаддаг. Гарч ирч чаддаг. Тэнгөт бидэрт нэг даваа тал болсон юм аа гэн нэвтрүүлэх гэсэн байхгүй яг тэгэхээр бид чи нэвтрүүлэх өөрөө хөдөлдөг тий. Өөрөө хөдөлдөг. Тэгэхээр одоо чав ингээд гадуур компани танилцуулах явахаар хүмүүс бол таньж байгаа юм шүү дээ. Таньж байгаа. Хүн чинь айгүй их хэрэг болж байгаа юм чи. Тэгэхээр нэг компанитай очиод нэг том барилгын одоо заслыг аваая гэхэл нэг гэрээ хэтгэх ч юм уу те. Эсвэл ингээд очиход аа чи нөгөө үе залуу биш бид нар чамаг чи зүгээр нэг хөтлөгч юм байх таа гэж бодсон. Гүү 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 гэхэл. Тэгэхээр яг ингээд анхныхаа гэрээг ямар компанитай хийсэн бэ? Ямар компанийн ажлууд дээр оров? Аа, ер нь яг Interact Design-ийн хамгийн анхны гэрээ бол 25 дугаар телевизтэй шээ. За. Тэр нь бол нэвтрүүлгийн таны мөрөдлийн дизайн нэвтрүүлгийг цацах тийм гэрээ шээ. За. Тэр үед live films юм үнс тавигдчихл байсан юм байл л да. Одоо бодоод байна. Тэгэл тэр үед чинь нөгөө дүнгийн эхэлж байгаа стартап чинь тэгэл өөрөөсөө ингэсэн камер маамир байхгүй шүү дээ, тийм. Тэр нэг 30 сая төгрөгтэй нөгөө 30 сая төгрөгөөр нэвтрүүлэг хийгээл цацсан чинь тэр юунд явж байгаа гэхээр одоо оператор үед нөгөө манайх чинь тогтсон оператор байхгүй, зурагтаач байхгүй, камер байхгүй, одоо наазахын одоо энэ тийсэн цоо байхгүй, тийм ч бас өөр хүмүүстэй. Тэгэл гэрэл гэрэлтүүлэг, тэгэл компьютер одоо имплементаж хийх компьютер. Тэгэл одоо нэг студио муу гэл янз бүрийн баах юм хэрэг болж байгаа юм. Наазахын тэгэл нүүдүүл чи сүлт нь хадгалах нэг хард диск нэс ихсүүлэл. Бүх юм л үнэ бол. Бүх юм ингээл мөнгө ороод явчихсан. Тэнгүүч чинь тэгэл яг бид нар эхэндээ бол дандаа нэг түрэсэр явуулсан. Аа. Одоо камертай зураглаач түрэс өдрөр нь заламжуулаад түрэслээл. Нөгөө нэг тэндээс нэг дисэн цаа түрэслээл. Тэгэл нөгөө хүн хобби маргааш хөдөө явж шүү чинь дисэн цаохоо авмаар ингээл бидний дуусаагүй байдаг яана гэл. Тэгэл гараал нэг 25 мянгаар нэг юм ганжин гэдэг нэг юм байдаг шүү дээ. Тэрийг аваад нэг нэвтрүүлгээ дуусгачихсан уусгач судаа байгаа. Тэр үед бол нөгөө үүсдэгсэн байхгүй болсон. Аа сүлд ингэж явж яхаар зүгээр яг юу ачаа гэд нэг камер авчаа, нэг 900 авчаа, нэг гэрэл авчаа, нэг эвлүүлгийн компьютер авчаа гэл ингээл нөгөө мөнгө оруулан гот нэг баг багаар юмнууд аваад яваад байсан л да. Тэгээ нэг харсан ч арай iFilms дүүд гэд бүх бүрийн жин тонд хүнээс юучгүй харгуул болсон л байсан. Баг багаар явсаар гад тий. Би тэгээд энэ Interact Design гэд яг одоо энэ барилгын салбарын талаар гайхаад байна л да тий. А том ингээд байрны засал чимэглэлийг авна. Энэ чинь бас аюу тум мөнгө яригддаг салбар шүү дээ, тийм ээ. Тийм, ер нь бол барилга бол. Яаж ингээд стартап интерьер дизайны компани хувьд ямар ямар төслүүд дээр оров? Энэ төслүүдийг яаж ав? Яаж өөртөө итгүүлв? Гол нь хүн бол ингэж боддог. Хүн өөртөө маш их ихтэй байх хэрэгтэй. За. За, би өөртөө нэгэн ихтэй байгаад тэгээд тэр хүнээс тэр хүнтэй гэрээ удаа чиний компани зөвхөрлөө байлаа шүү дээ, тийм ээ. Би бол өөртөө маш ихтэй яриад танахта гэрээ хийгээд би тэр ажлыг авчлаа тийм. Аа би тэр ажлаа авчаад гэхдээ яагаад авч ийнө? Би стартап шүү дээ. Тэр хүн яагаад надад итгэх болов гэхээр одоо нэгдүгээрт хүнийг итгүүлж чадах шүү дээ. Өөртөө тэр яаж хүнийг итгүүлэх вэ гэхээр хүн өөртөө итгэчих. Тэр хүнийг итгүүлнэ шүү дээ. Тэгэхээр манай хүмүүс би өөртөө яагаад итгэлтэй байна вэ гэхээр манай хүмүүс ч дандаа мэрэгжлийн хүмүүс байдаг. Аа би өөрөө бас барилгын салбараар нэлээд удаан ажилласан. Уул нь бол барилгын хүн биш. Гэхдээ барилгын салбарт нэлээд удаан чанагдсан хүн болохоор би бас нэлээд өндөр мэдлэгтэй. Манад ажиллаж байгаа хүмүүс ч гэсэн дандаа барилгын салбарын мэрэгжлийн хүмүүс байхгүй. Тэгэхээр би бол багийнхандаа итгээд өөртөө итгээд ерөөсөө өөрийнхөө confidence-ийг сайн илэрхийлж сурах хэрэгтэй. Цаанаасаа бас өөртөө итгэлтэй байгаа юм чинь хүнд тэр нь итгэл дагуулад байна, тийм ээ. Тийм, би одоо нэг чинь энийг би ингэж хийнэ гэдэг. Дараа нь тэгвэл яагаад компанид тийм итгэлтэй байгаа? Яаж чи өөртөө тийм итгэлийг бий болгосон компани? Яа, энэ чинь миний компани шүү дээ. Чи би өөрийнхөө компани гэдэг. Тэгээд одоо танаа зарим нэг үйлчлэг чи яагаад хамгийн сайн гэдэг чи хамгийн сайн хүмүүстэйг ажилд авчихсан. Аа. Нэрс манайх бол нэгдүгээр чанар тавьдаг. Нэр хүнд, нэр хугарахаар ясуур. Аа. Мөнгө бол алдчих болно, тэ. Аа. Тэрийг бол олж болно шүү дээ. Нэг ашиггүй нэг гэрээ хийгээд ч юм уу нэг шатчлаа, тэ. За тэр бол нэг асуудал биш. Өнөөдөр маргааш нөгөөдөр мөнгө олтоод нэг буцаага босгоод ирч болно. Аа. Нэр чинь хугарах юм бол тэгэл дахиж хийжээч босхгүй шүү дээ. Босгоо алга бол, тэ. Ерөөс ингээл одоо нөгөө нэг бат октябрь лөө. За тийм. Бат октябрь би нөгөө нэг Jordan Belfort Belfort баха тийм. Jordan Belfort нөгөө Wall Street-ийн чан. Тэрнтэй хийжсэн ярилцлагыг нь үзчихсэн баг. Тэгэхэд тэр хүн одоо ингээл Wall Street-ийн чан гэж баахан хүмүүсүүдийг одоо яг ясан дээр одоо би киноноос би тэр хүнийг мэдэхгүй л дээ. Киног нь үзэхээс өмнө мэдэхгүй байсан. Тэгэхээр киноноос нь харахад бол баахан хүмүүсүүдийг хүлэгтээд өөр мангар их мөнгө хийгээд тэгээд шоронд ороод одоо гарч ирээ дахиад нэг тим юм хийх гэдэг нь шүү дээ, хийгээд нь шүү дээ. Одоо би засарцсан гэдэг байна. Хичнээн засарсан гэсэн ч гэсэн тэр хүн дахиж хэн итгэж одоо мөнгө өгөөд хөрөнгө оруулалтаа хүү гэдэг байна шүү дээ. Тэгэхээр нэр хугарах юм бол тэгэл ямар ч цааш таа цааш таа явахгүй шүү дээ.
тэгэхээр чанараа маш өндөр, чанарыг бол маш өндөр ирэх ёстой. А тэр чанарыг яаж баттах чинь вэ гэхээр би хамгийн сайн хүмүүсийг манайх ажилд авдаг. А хамгийн сайн хүмүүсийг яаж компанида байлгаж чадаад байна гэхээр бид нар хэний ч өгдөггүй өндөр цалингийн өгдөг. А яг манай барилгын ажилчид бол үнэхээр яг нэлээд бас байж идэвхтэй байлаа одоо. За яг Interex Design-ы барилгынхан баригадуудтайгаа нийлээд ингээд явлаа их нэг 40-д тантай. Яг үндсэн 40. Тэгээд нэг грэйт цаана нэг нэмэлт хүч болж орж ирдэг нэг санд бас нэг юм байна. Ойлгомжтой. Тэгэхээр ерөөсөө сайн хүн гэдэг бол чамд чанарын баталгаа болж өгч байна. А тэр чанартайгаа чи дахиад үйлчлүүлэгчтэй болж байна. Том ажлууд руу орж чадчих юм тий. Энэ бол стартапуудад их хэрэгтэй. Тэр ерөөсөө ойлголт гэж би бодож байна. Хямдхан юм аваад ингээд хямдхан юм хийгээд нүгүүд хямдхан юм чинь тэгэл үнд байгаа чанар тэгэл доошо явдаг шээ. Тэгэхээр нэгэнт ихтгэл ярьсан юм чинь компани ер нь хамгийн том өмч бол тэр компани нэр хүнд тий. Нэр хүнд. Ерөөсөө нэр хүнд. Тэр компанид байгаа тэр тоног төхөөрөмж, тэр хувьцаа, мөвцөө, мөнгө төгрөг тэр байхгүй болж болно. А нэр хүнд чинь өндөр байхад тэтрийгэ буцаагаад олж болох байхгүй. Тэгэхээр энэ бол компани үнэлгээний асар том хэсэг тийм үү? Магдгүй одоо би чамайг компани чинь 5% би тэдэнд өргөөд орё гэвэл чи нэг надад тоо хэлчихгүй байх тий. Яг би яг үндсэн тоог нь хэлэхгүй ч гэсэн чи өргөжлөөрөө шүү дээ. Би тэгээ бодоод байгаа байхгүй. За компани үнэлгээ гэдэг бол зөвхөн мөнгөөр ярихгүй бас их өөр зүйл байт юм байна тий. Тэгэхээр би чам дээр за хоёулаа хамт нэгтээ гэдээ орё. За тийм үү? За би компани чинь үнэлгээг үсгэж өгнө. Чиний компани том болгож байна. Би тэгтээ компани чинь 50% авъя. Тэ? За. Чи тэгвэл жишээ нь намайг явар нөхцөлд компанид авах уу? За, нэгдүгээр тэнгэж байгаа. Тухайн хүн надаа манай компанид ямар үр өгөөж өгөх вэ? За, одоо жишээ нь зүгээр нэг жишээ авъя л да, тэ. Өнөөдөр манай компани 100 төгрөгөөр үнэлэгдэж байна гэж бодъё л да. 100 төгрөгөөр үнэлэгдээд 100% одоо манай мэдлэлтэй байна, тэ. Тэгэнгүүт чи үржирээд миний тэр 100 төгрөгийн 50% авъя гэдэг шүү дээ. Тэгэнгүүт чи надад тэрийг 400% болтолгож өсгөж өгч чадах юм бол би ч юм 50%. А 400% өсгөх нь 400 төгрөг үнийн үнэтэй болгож шүү дээ. Тэгэхэд биний 100-аараа 100 байсан хувьцаа чинь надад ирж байгаа 50% өнөхөр чи 200 болчихж байгаа шүү дээ. Тэгэхээр надад илүү ашигтай болчихдог байхгүй юу? Би ч хамтаа хамтарснараа миний 100 төгрөг 200 төгрөг болно. Чинээ чи 50% нь чи 50% нь авсан ч гэсэн миний мөнгө 200 болж байна. Тэгэхээр Дараа яаж нэг одоо яг үнэхээр 50% наваад авъя гэдээ ороод ирж байгаа бол чи манай компаниг дөрөв дахин томруулж өгч чадах юм уу гэдэг л асуудалтай багтах байх л та. Тэгэхэд бол чам. Ашигтай байгаа даа тийм. Тэгэх юм бол миний 100 байсан юм чи 200 болчихж байгаа юм чи. Тэгэхээр би бас боддог байхгүй. Манай энэ стартап компаниуд анх байгуулагдахтаа тийм өсөлт компани үнэлгээ гэдэг юм аа бас илүү хүн ойлгохгүй юм шиг заримдаа тийм тэгэхээр компани үнэлгээ гэдэг юм одоо гэдэг юмыг хамгийн өндөр өсгдөг одоо факторуд юу юу байдیں۔ Миний бодлоор нэр хүнд. Нэр хүнд. Тэгээд тэр компани ур чадвар хийсэн ажлууд тэндэрлэл юм байна да. Одоо жишээ Mercedes-Benz гэдэг нэг тэр биш үү те нэр хүндтэй нэр хүндтэй яага нэр хүндтэй вэ чанартай байдаг чанаргүй одоо нэг хаттай нэг үйлдвэр шиг нэг юм хуванцар нэг юм маш сонир машин хийгээд мянган төгрөгтэй зараад байвал хин авах юм бит юм шүү дээ нэг удаа тэгэл нэг гач машин хийгээд эхэлчихэл бензин нэр хүнд ингээл унаал эхэлнэ шүү дээ тэгэхээр чи хамгийн шилэгдмэл арьсыг сонгоод тэр машинуудын доторлоод хамгийн шилдэг гэсэн юмнуудыг авч ийж үнэтэй машин гаргаж ирээд яг тэрийг нэр хүндтэй байлгаж чадчихад л Тэгээс компани үнэлгээ нь тэгээ бензин тэгэд өөр нэр хүнд болчихж байгаа байхгүй юу. Дараа нь Benz Fashion Week гинг бол төрчихсөн Mercedes-Benz Fashion Week гинг хүчлэн хамгийн нэр хүндтэй загварын 7 хоног явуулчихж шүү дээ. Тэрэн шиг л тэгэл нэг тийм хүчрэхэг брэнд гаргаад ирсэн бол тэр брэндээ салбарлуулаа явуулчих болно. Одоо хамгийн тод жишээ гэх юм бол Номин ба шүү дээ. Номин гэд нэг дэлгүүр гэж байна те хүн болгон мэддэг. Яаж Номин даатгал гэд шин юм гаргаад ирэхэд ямар ч асуудалгүй. А номингийн даатгалын компани юм байна те. А номин стандарт гэнэ. А номингийн юу юм бэ наа? Номин констракшн гэдэг нь номингийн барилгын компани юм байна. Шинэ компани гаргаж ирэхэд ямар нэгэн асуудал байхгүй. А тэгэхгүй шал өөр нэртэй нэг компани гаргаад нөгөө үндсэн компаниас шал өөр нэртэй нэг компани гаргаад ирнэ шүү дээ. Тэнгүүч хин ч өмнө сонсоогүй одоо шинэ барилгын нэг компани байлаа. Хин ч өмнө сонсоогүй барилгын компани байгаад
За эднийхчтэй сонсоогүй байлгаа юм. Өмнө амир ажлууд хийж ирсэн тийм. Тэгэхээр хичнээн их мөнгөөр хөрөнгө оруулалт хийгээд шинэ брэнд гаргаж ирж байгаа ч гэсэн зүг гаргаж байна. Тэрний юусоо одоо яадаг чинь өмнө нь тогтсон нэр хүнд байхгүй учраас тийм хэцүү. Бас тэр хэмжээнд үйлдэхгүй юм тийм. Тэгэхээр яг номи шиг нэг номин гингүүтэй хон нэг дагуултай юмнууд бол эд дээр үйд нэг ирэлт юм байсан шүү дээ. Ирэлт маш сар том компани байлаа шүү дээ. Тэр чинь банк гэж явцсан тийм. Энэ их гоё болголт тийм. А манай энэ интерекс дизайны хувьд тех боломжгүй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр бид нар ч аялжуулчлал тэгэнгүүтээ мах махан бүтээгдэхүүн үйлдвэрлэл тэгэл видео реклам дүрсгэн нэвтрүүлэг кино гэл тийм. Тэг интерьер дизайн барилга гэл ингээй явчихын. Тэгэнгүүт ч интерекс дизайн чинь өөрөө барилгын компани интерекс гэдэг нь болохоор интерьер экстерьер гэдгийн нийлүүлсэн үг тэгээ дизайн гэдээ ороод ирсэн байхгүй. Тэгэхэр чи интерьер экстерьер бууз гэхэр чи сонирн биш үү? Интерьер экстерьер продакшн гэх юм нэг сонирн болчиход байгаа юм байна. Хаан хэрэгж болохоор брендийг бас хэрэгж ирэх нь зүйл байна. Тийм. Тэгээд хүн одоо өөрийгөө брэнд болох бас чухал гэж боддог. Яа одоо энэ Дональд Трамп гэдэг нэг маш энгийн жишээ байна те. Дональд Трамп гэдэг нэртэй л бол юу ч ойлгомжтой. Энэ бол Америк гэх юм те. Тийм шиг бас байвал. Өөрийн хөрөнгө үйл хөдлөх хөрөнгө магнат байгаа тийм. Тийм одоо үйл хөдлөв. Би бас Дональд Трампын ном, тэр аудио бүк их сонсдог л доо. Айгүй бас хавууштай юм их байдаг. Аа. За тэгэхээр хоёул ер нь бол бизнесийн үнэлгээг өсгдөг хамгийн чухал зүйл нэр хүнд юм байна. Тэ энэ нэр хүндийг өндөрт гаргаж байгаа. Одоо ямар л ажил үү гэдэг тийм. Энэ одоо нэр хүндийг өндөрт гаргах юм бол тэндээс унахгүй маш унгаахгүй гэл маш их зөв хэрэгтэй. Тэгэхээр нэгэнт одоо нэр хүндээ олоод авцсан бол муу юм битийгээр одоо махан жин ингээл хүмүүст ингээл таалагдах нэг бүтээгдэхүүн үйлдвэрлэлчээл тэгэл багваагаар ингээл чанарын муутгаал тэг үнийн нэмэл чанарын муутгаал ингээл илүү ашиг хийх гээд байсан шүү дээ. Битийд хийгээч. Аа. Үнэхээр яг шинэ стартапууд гоё юм гаргаж ирээд боломжийн үнэтэй гаргаж ирэл тэрүүгээрэл байрлал та. Битий ингээл Тэр чинь л компани үнэлгээг чинь томоож байгаа шүү дээ тийм. Тэгэл ингээл муудаал ах юм бол нэг бүтээж байгаа брэнд чинь бас муудаал тэгэл тэрий чинь дагаад борлуулалт чинь муудаал тэгэл. Тэгэхээр өөрөө болохоор яг үйл хөдлөх хөрөнгийн тал одоо үйл хөдлөх хөрөнгө жоох тэ барилгын салбарын талаар ариун туршлага хөрөнгөлүүлсэн. Тийм нэг ажил байгаа шүү дээ тийм. Тийм тийм. Манай ямар ажил хийж юу их суруу? Би ч нэг Туркиэс ирчээд нилийн бас нэг сонир бүтэлтэй хөтөлгөө нэг сонир байх юм ийсэн. Тэгэл байх шат ихэнх нь л нэг 70% нь л бараг шатсан. За. Бууж өгөөд тэгтэй. За бууж өгөөд ч тэгэл нэг жоохон энэ ямар сони яага болтго юм. За ингээд нэг үзье. Нэг эсвэл одоо энийг хийгээд үзье гэж бас нэг суудлаа олохгүй бас юм чинь нэг сонир сони юм үзэж байгаа юм чинь. Гол нь тэр болгондоо тэгэл шантрааг. Тэгэл тэр утхаа үед нэг гадаа тудалтай их сонирхож байсан. Монгол руу одоо нэг чихэр жимс оруулж ирвэл зүгээр юм байна ч гэдэг юм уу те. Бараа бүтээгдэхүүн импортлж оруулж ирээ зарыг гэсэн надад тийм айгүй хүсэл байсан. Тэгээд тэр үедээ би оргил худалдааны төвд оргил ажилд орсон байхгүй юу? За. Тэгээд анх Ганбаатар захиралтай зэнэлцэж байсан. Нэг оргил худалдааны төвөө захирал Ганбаатартай. Тэгээд уул нэг оргилт чинь бас 3 сар мар туршилтын хугацаа гэж явдаг. Би болохоор нэг 3 4 хоногийн дотор л чиглэгдчихсэн байх. Шууд ажилтаа. Шууд. Тэгэл Ганбаатар захирал маань их намайг дэмжсэн. Аа. Энэ их сайн залуу байна. Энтэй хамтарч ажиллаж байна. Өөс та амар зархсан. Тэгжээс л гэхдээ хүн болж юм чи. Үнэн бол нэг сүр сар гэсэн нэг сонин сонин юм хийгээл нэг сайн судлахгүй те. Тэгэл явж ирсэн. Тэгэд яг Ганбаатар захирлын доор ажиллаад яг тэр хүний арга барилуудаа суралцаад. Өөрөө чинь хувьд бол бизнесийн ментор юм байна шүү дээ. Тийм. Юу нь бол ментор. Ямар нэгэн одоо бизнес энтерпренеур хүнд те нэг багш байх хэрэгтэй, нэг үлгэр жишээ авдаг хүн байх хэрэгтэй те. А миний хувьд бол Ганбаатар захирал яг миний тийм үлгэр жишээ байсан. Яг тэгэхээр тэр хүний би нөгөө Инкато тавныг битэр яг нөгөө барьж эхэлчихсэн байхгүй. Би хоёр чийтэй Ганбаатар захирал барьж эхэлчихсэн. Би яг тэнд нь гадаад харилцааны менежер гэдэг албан тушаалтан гарч ийлээ. Тэгээд юу сур гол сурсан юм. Гол сурсан юм нь одоо тэгэл материалын чанарыг маш сайн танд сурлаа да. Яах вэ гэхээр одоо Инканто таныг барьж яхад чинь тэр чинь одоо 100,000 материал хэрэг болж байгаа шүү дээ. Азхын одоо нэг хад ширхэг шүрүүпнээс ихсүүлээл энэ уналтаа таасны төмөр, гипсэн, хавтан, PVC хоолоо, сангийн тэр хаалт, малт, пар, тэгэл обоо, замаск, эмүүлс одоо бүх юмыг одоо авч байгаа шүү дээ. Тэгээд хамгийн чанартайг нь авахын тулд бид нар шууд үйлдвэрүүдтэй харьцаж эхэлсэн. Ганбаатар захирал болохоор шууд үйлдвэртэй нэглээд харьцсан. Олон үйлдвэр бол
Итрээс үнийн саналуудыг нам, хоронд нь үнийн харьцуул, чанарын харьцуул хамгийн боломжтой гэж гаргаж ирэх гэдэг шаардлага тавьжсэн. Тэгээд би тэр үед одоо үйлдвэрүүдтэй нь одоо харьцаад одоо Солонгос, Япон, Герман, тэгэл хятад одоо Америкийн нэлээд олон үйлдвэрүүдтэй харьцсан. Тэгэл бүгднээс нь үнийн саналуудыг нам бол хамгийн боломжийн үнэтэй нь энэ байна. Гэхдээ энэний чанар нь ийм байна гэнгээ ингээд бүгднийн зөвлөлтөд танилцуулаад. Тэгэхээр маш сайн харьцуулт судалгаа хийгээд сурцсан байх нь шүү дээ. Тийм, тэгж би яг нөгөө судалгаа, үнийн харьцуулт одоо нарийн юмнуудыг яг сурч эхэлж байгаа байхгүй. Тэгэхгүй бол бас харахгүй шүү дээ, тэ. Тэгээд Ганбатар цахилтай хамт хоёулаа яваа тэр үйлдвэрүүдэд орж үзээд ингээд цахирлыг одоо тэр хүмүүстэй үйлдвэрүүдтэй яаж харьцаж чинь бизнесийг яаж хийж чинь тэр болгоныг би хажууд нэг дагаа явж байгаа гадны компани процессыг чинь хажуу талаас нь харж авсан байх тийм одоо ямархуу шаардлагууд байна за манай талаас ямар шаардлага тавьдیں۔ Тээвэр нь яа гэм байна одоо гол үзүүлэлт нь юу байна өнөөдрийн ашиг чухал уу маргааш юу чухал уу тийм тэр бүгдийг нь одоо копид чихэлсэн юм одоо өөрийнхөө компани дээрээ яг өөрөө сурцсан аа ингэж том бий байсан бол ингэх байсан юм байна энэ буруутсан байна энэ зүг юм байна те ингээд тэр хүний олон жилийн нэг туршлага байгаа шүү дээ тэр чинь хайл 90 оноос хойш одоо гадаа тудалтаа импорт экспорт хийхэд явцсан тийм ментортой байсан нь бол миний аз болсон тэгээд би барилгын тэр материал зүтрэлүүдийг бол маш сайн одоо нэг үйлдвэр дээр нь очин гоч үйлдвэрүүд нь ингээл задлаал үзүүлж байгаа шээ ийм нөхцөлт хийдэ ийм юм лид гэрлэн дэрхэд зоод ийм адаптер нь сайн байдэн ийм чип нь сайн байдэн тий энэ одоо төмөрнийх нь зузаан юм байна та ийм адаптертай бол хэдэн жил ажиллана ийм адаптертай бол хэдэн сар ажиллана гэх юм хэдэн цаг ажиллана гэх юм тий тиймэрхүү юмнуудыг нэг маш сайн нэг сурч авч байгаа юм чи өөрөө Тэгэхээр энэ манай нэвтрүүлгийн цаг маш бага байдаг. Арай амар ярих юм их даач одоо харамсал. Гэхдээ бид нэр бонус YouTube дээр дахиад нэмээд 15 минутын яриатай байдаг тийм. Тэгээд гэхдээ манай телевизийн эфирийн цаг бол ингээд дуусч байна. Гарааны бизнес нэвтрүүлгийн уламжлал болсон хамгийн сүүлийн асуулт байдаг. За. Энтерпренеруудтай гарааны бизнес хийх гээд зориглож байгаа залуучуудтай нэг чухал зөвлөмж өгөөч. За бидний шантраарай. Хамгийн түрүү шантарч болохгүй. Яг үнэхээр тэр өөрийнхөө олсон санаагаа сая долларын санаа гэж итгэж байгаа бол тэр эндээ дуустал нь яваараа. Бити шантраараа зөндөө юм тохиолдоно. Тэгээд урдаас бүх юм тооцоолцсон байсан ч гэсэн тооцоолж боломжгүй зүйл зөндөө их гарч ирдэг бизнес төр. Тэгэхээр тэр болгонд нь бити шантраараа тууштай байгаараа хоногт одоо өглөө сэрэл орой унтан унтлаа ажиллахад бэлэн байгаараа. Тэгээд зугаа цэнглээ жоохон хоошоо тавиад ажлаа урд тавиараа. Тэгэл зөвлөөр хэд тосч юм яг тогтмол тосч байгаа. За тогтмол гэх юм бол би сонио сүлийн дээр нэг 6 гээд нүд нэгддэг болчиход байгаа. Тэгэл хэлээ ажиллаж штэ. Уу харин нэг сан унтаж чадхаа болчиход байгаа. Сүлийн бууралтч муралтал ус мэс бууралтахад дил дээрээ. Уул нь гайгүй хард толготод байс тэгэл оо бууралтаа сааралтаа л эхэлж юм тэгэл энэ иймэрхүү асуудал байна тэгэл гол нь шамтарч болохгүй. Тэгээд тууштай гараа тэгээд хийсэн юмдаа сэтгэл зүрхээ гаргаад хамгийн чанартай сайн юмыг хийж яхад аянда бусд нь болно. Аянда болно. За их баярлалаа. Тэгээд гарааны бизнесийн нэг дугаар өнгөөр өндөрлөж байна. Дараагийн дугаар руу уулзцгаая. Баяртай. За. YouTube-ийн бонус 10 минут ингээд эхэлж байна. 10 ч гэж юу нэг маш үнэлттэй яриа явж байгаа учраас 5 минут л болж байгаа юм. Тань шиг байна тий. Баян зэгчлээ. За тэгээд хоёулаа бол ингээд олон бизнесийн талаар ярилаа. Чиний хамгийн сүүлийн бизнесийн талаар одоо энэ дээр нь ярьчих. Тэгээд бонусны бизнес байгаа тий. Энд тий. Бууз байна шүү дээ. Танилцуулаач. За манайх ч нэг барилгын сезон ч бас Монголд нэг бүгд хүүтэн болох лэрч байгаа. Тэгээ нөгөө компани үйл ажиллагаа тогтвортой орлоготой байх үүднээс манайх нь махан бүтээгдэхүүн үйлдвэрлэж ихэсэн л тэ одоо ангилсан мах тэгэл бууз банш гээл тэ тэгээд одоо гол одоо том том супермаркетуудын сүлжээнүүдтэй хэвэн бараг 80% тань гэрээгээ байгуулсан одоо сайн бууз сайн банш гэдэг сайн бууз тэ сайн бууз сайн банш нэг хүнд хэлэх гэсэн их амар тийм буузны баншны брэнд гаргасан ер нь 100% хоньны мах ашиглаж байгаа тэгээд яг 100% шинэ хоньны мах ашиглаад ингээд Орос гурил ашиглаад Монгол сонгийн ашиглаад ямар нэг амтлагч хийхгүй. Ер нь бол амт хүмүүс амт аймаггүй сайттай л байгаа л та. Тэгэдэг
би ч нөгөө шинэ брэнд гаргаж ирж байгаа болохоор үнийн хамгийн доод юг барьдаг. Одоо бараг ашиггүй ч юм уу да бараг. Тэгэл ер нь бол эргэлтийн хөрөнгө бол маш их шаарддаг нэг юм. Бусны бизнесийг зовлон нь юу байна? Чанараа яаж барьж ийн? Чанараа ингэтийн байлаа. Би ч анх нөгөө махны үйлдвэр байхгүй шууд буудсны үйлдвэр хийчихгүй. Тэгсэн чинь нөгөө махны үн чинь өдөр шөнөгүй дээшээ доош ингээд яваад болтгоо. Үнэ махныхаа үнийг доктортой барих хэрэгтэй болчихно. Тэнгүүд махныхаа үнийг доктортой барихын тулд яаж барих вэ гэхээр өөрөө махаа болдог бах хэрэгтэй болчихж байгаа. Тэгээ махаа өөрөөсөө ингээд яадаг болон гот нь нөгөө махныхаа түүхий тий өөрөөсөө одоо гаргана гэсэн үг шүү дээ. Тэгэл түүхийдийнхэн үнийг доктортой барьчин гут чинь нөгөө зах зээл дээр гарч байгаа бараа бүтээгдэхүүний чинь үн доктортой болоод ирэхээр өрсөлдөх чадвар чинь хамаагүй дээшлээд ирж байгаа байхгүй. Одоо бусад компаниудын одоо нэмэгддэг гэхэд манайх бол нэг өөрөөсөө байгаад байдаг юм уу? Нэг хэсэг танах махны үнээр баригддаг гэсэн бол одоо хоньны үнээр баригдаж байгаа юм тийм. За ерөнхийдөө нэг тийм. Хоньныг бол тэгээд өөрөөсөө яваал хөтөөгөр яваал тэгээд хонь мөнө тохирч аваал тэгээд л та. Тэгээд гол нь яагаад 100% хонь гээд байгаа юм бэ гэхээр яг чанартай Монгол бууз хэмээр байдаг. А бусад яг манайхтай ижилхэн үнээр зарагдж байгаа буудснууд болохоор дандаа Yamaha тийм ээ 20% тийм ээ 20% Yamaha 30% юучтэй тийм нэг баах юм хөлдсөн байдаг аахгүй яг аваад сайн уншихаар. Тэгээд манайхтай адилхан хүн байгаа. Манайх болохоор 100% шинэ хүн юм ахыг гэдэг. Тэгэхээр одоо нөгөө мэрэгжлийн хяналт одоо өчнөө юм л байна үст тийм. Энэ асуудлуудыг яаж хийх вэ? Тэгээд ер нь буусны бизнес яг эхлэхэд хэдэн төгрөг ордын эргэлтэн дээр яг хэр их мөнгө? Тэг яг хэдэн төгрөг ордгийн гэдэг нь болохоор хэр хэмжээтэй юм хийх гэж байгаагаас шалтгаална л та. Одоо чиний бизнес энэ тухай. Минийх бол одоо дүнгийн хэлэт яг гэхдээ интерекс дизайнаас одоо 4 жил зингээ орж ирсэн мөнгөний нэг хэсгийг оруулсан хүрээгүй. Тэгээ голомт банкнаас дахиж нэмж нэг 30 сая төгрөг зээлж авсан. Тийм л байна. Тэгээд одоо тэгэхээр одоо гол нь эргэлттэй амир юм л. Гол нь ашигтай явуулахын тулд борлуулалт маш их нэмэгдүүлэх хэрэгтэй. А борлуулалт нэмэгдүүлэх гээд өрсөлдөгч маш ихтэй. Өрсөлдөгчнөөс ямар даваа талтай байх вэ гэхээр манайх шууд зээл өргөчдөг. Одоо манай нэг дэлгүүр ажилладаг гэхэд би манай нэг борлуулагч ирээд энэ дэр одоо нэг 50,000 төгрөний бууз үлдээчихэд за борлогдохоор нь тооцоогоо яа гэд яваад өгчин. Тэгээд 500 дэлгүүрүүдээр 50-50 гэхээр ямар их мөнгө зүгэрл тэр дэлгүүрүүдэд төгжилтсэн байгаа тий. Тэгээд тэрнээс маш их юм байгаа. Тэгээд дараа чинь 3-4 хоногийн дараа ингээд хүрээд ирэхэд нөгөөх нь өмнөхийнхөө мөнгийг аваад шинийг дахиад өгөн тийм. Тэгэхээр манайх нөгөө эргэлтийн хөрөнгөндөө маш их мөнгийг оруулсан болохоор тэгээд ер нь бол айгуул байгаа та. Тийм байна. Тэгэхээр их нөөц зарцуулаад бууц игээ тэрийг тараагаад 7 хоног гацаагаад 7 хоног хэлтгүү зарим сүлжээ дэлгүүрүүдтэй бол сар гацсан шүү дээ. Тийм үү. Бүтэн сар ингээл өгөөл байна. Тэгээд сард нэг удаа тооцоо гэдэг. Тэгэхээр чи бас ер нь жоохон нэг тийм болон бэлэн мөнгөний эргэлттэй байхад маш их бэл дээрээ тэгэл ер нь шууд ингээл баггаар өсрөл орчдөг юм бол бас биш байлээ. Тэгээд борлуулалтынхаа хугацаагаас тооцох хэрэгтэй. Тийм, айгүй сайн тооцох хэрэгтэй. Түүхийдийнхэн үнний хилбэлцлийг тооцох хэрэгтэй. Бүх юмудаа сайн тооцох хэрэгтэй. Тэгээд буусны бизнес дээр өөрөө хэр ихтэй байна. Энэ цаашаа ер нь яаж өргөжчих болох вэ? Үйл цаашаа олон төрөл мөрлөөр гарч болж байна. Тэгэл котлет, мотлет байж болж байна. Махны үйлдвэрээс авсан юм уу? Тэгэл заавал бууз гэлтгүү бас өөр өөр юм гарна л да. Одоохондоо гэхдээ яг нь сайн бууз, сайн банш гэдгээрээ явуулчих. Барилгын манай барилгын компани хажуугаар нөгөө өвлийн сезонд барилгын компани зогсонгүй байдаг үед нь хүнсний компаниараа одоо нэг явах үйл ажиллагааныхаа зартлуудыг нөх зорлохтой юм байна одоо. За тэгэхээр манай цаг дахиад дуусчих шиг байна. Харин тийм бай. Тангш ямар богинохон цаг нэг. За тэгэхээр өөртөө чи яаж холбогдох вэ? Манай үзэгчид ер нь асуулт бөмбөгдөх байх. Оо за. Асуулт нээлттэй үү? Нээлттэй шүү дээ. Ямар нэг хануу цагаадах юм байгаа. За тэгэхээр манай нэвтрүүлгийн доор холбогдох Facebook хуудсыг тавьчих уу тийм. Тэг. Facebook тавьж болж гин, Instagram тавьж болж гин. Би ямар нэгэн Twitter дээр жоохон марахан гэхдээ яг нэг 200 идэв юм байл өнөрт. Аа. Эхнийг ашигладаг юм уу? За тэгэхээр их баярлалаа. Үнэхээр их баярлалаа. За өрчлөлсөнд баярлалаа. Бүтэнд нь амжилт хүсье. Та бүхэн ч гэсэн маш гоё нэвтрүүлэг болсон байна. Үзүү шттээ. Би бас үздэг, FM-ээр сонсдог. Тэгээд залуучуудаа маш их урам хайрлсан нэвтрүүлэг гэж боддог. Тэг өнөөдөр намайг ингээ оролцуулж байгаад маш их баяртай байна. За. Миний зүгээс талархалтай байна. За амжилт хүсье. За.